За нэг удаагийн мэнд хүргэе үзэгчтэй ажлын дараа нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болж байна. Тэгэхээр бид энэ удаагийнхаа дугаарыг нийслэлийн цагдаагийн газрын байран дээрээс бэлтгэн та бүхэнд хүргэж байгаа. Тэгэхээр манай өнөөдрийн зочин бол нийслэлийн цагдаагийн газрын дарга цагдаагийн орондоо Эрдэнэ уртыг болоос бид өрсөн байгаа. Тэгээ ер нь нийслэл хотыг амгалан тайван байлгахын төлөө ер нь нийслэлийн цагдаа нараас ажил үргээ яаж гүйцэтгэдэг гэдэг бас нэг өдрийн хэсэг одоо энэ үйл явдлаас сонирхъя гэж бодоод ирлээ. За ингээд Эрдэнэ бол дарга өрөөрөө. За суута. За сайхан орж ирэх та ажил сайхан. За ажил төрөл тавтай. За хоёул тэгэхээр өнөөдөр бас танаа одоо ажлын талаар ярилцах учраас би зүгээр өнөөдөр ер нь нийслэл хот амгалан тайван байна. Ер нь гэмт хэргийн гаралт бас ер нь ямар хөө нэг төсөл эхлэе та тийм. За одоо нийслэл Улаанбаатар хот чинь бол одоо Монгол улсын иргэдийн бараг 50% нь оршин суудаг. За албан ёсны тоогоор сая 350 мянга гэж байгаа боловч одоо өвлийн үйлрэлдээ сая 500-аас сая 700 мянга болоод байгаа. Ерөнхийдөө оюутан сурагч ирж очиж байгаа улсууд дундчаар сая 500 мянга үнэтэй. Ийм л хоттой. Тэгээд дээрэс нь одоо эдийн засаг, банк санхүү, боловсролын бүх зүйлний төв болсон та бүхэн мэдж байгаа. Тэгээ ер нь бол нийслэл хотын аюулгүй байдал одоо ямар ч жоохон байна вэ гэхээр бидэд одоо боломжоор зүтгэж байна. За яг статистик тоо ярих юм бол 2016 онд бол улсын хэмжээнд бүртгэгдсэн нийт гэмтрийн 66% нь Улаанбаатарт гарсан байна. 2-3 хулгай үйл дээр илэрс мэдсэн үү? Мэдээгүй явж байгаа юу? Аа? Одоо тэгээд та бужнуулаад өгөөч аа. Нийслэлгээд ер нь хэр аюулгүй байна вэ? Таны бод хэр ер нь аюулгүй хот юм манай? Аюулгүй байдлын индексийг тогтоодог олон аргачлал үүдэг юм. Олон улсын. За яг одоо биднээс дайн самуунтай байгаа газруудад биднээс аюулгүй 50 байна тий. 50. Терроризмын аюул занал хил нүүрлж байгаа өндөр хөгжилтэй дэлхийн хотуудыг бодвол бас биднээс 50. Яг тиймээр биднээс бол бас их боломжийн хэмжээнд байгаа. Энэ тэнд бөмбөг дэлбэрчихвээ. Бас л одоо хөгжлийн өндөр түвшинд хүрсэн мөрдлөө галт зэвсгийн хэрэг гардаг энэ том дэлхийн улс орнуудыг бол бас гайгүй. Манайх ч бас галт зэвсгийн хяналт сайтай ийм газар. Гэхдээ яг иргэд одоо гудамжинд өнөөдөр амар тайван алхаж явж чадж гинэ гэдэг бас энэ асуудлаа харах юм бол бас асуудалтай болж байгаа. Согтуу танхаа усууд их байна. Нийгмийн хэв журам зөрчөөд одоо жижигээр танхаардаг зүгээр явж байгаа нийгэмдээ хөндлөнгөөс нөлөө үзүүлдэг энэ талаас нь харах юм бол бас хэцүү. Одоо ерөнхийдөө дэлхийн түвшний улс орнуудтай харьцдаг бол одоо хүнд газрууд бол том боломжийн хэмжээнд байж байгаа. Аюул багтай. Гэтэ аюулгүй байдлын индексийг тодорхойлдог бас олон аргачлал бий л дээ. Тэгэхээр яг аль талаас нь тайлбарлах байдагс нь өөр болчихно. Хүүхд багт бидний хүүхд багт ингэдэг үстэй. Ингээд чөлөөтэй бид нар ингээд гараад тоглолцдог үстэй. Одоо 2-3 дугаар ингээд хүүхд бид нар ингээд чөлөөтэй бөөнөр гараад гадаа гараад тоглолцдог тийм. Одоо л баг тийм баг байх болсон шүү дээ. Гадаа гарахад заавал нэг хажуудны харгалзах хүнтэй ингээд явахгүй бол аюултай. Чи аюултай л гээл тийм. Машин доогоор орчин чамайг согтуу галзуу хүн ирээ цогчин хүн ирээ чамайг аваа явчихна гэдэг. Тэр үед бол намайг хүүхдүүд бол тийм санаа зовх юм байдгүй байсан тийм. Үнэн би ч гэсэн хүүхд байхдаа бас л яг л тэгэл одоо хичээлдээ сургуультай ганцаар явбал ганцаар яриад гадаа хичээлээ тараад тийм гадаа тоглож байгаа л орж ирдэг байсан шүү дээ. Тэгэл одоо автобусны буудал хэдэн буудал дамжаал автобусаар яваад энэ тэнд очиж тоглож явдаг байсан. Тэр үеийг бол өөр болцсон. Тэгээ энэ юунтай холбоотой вэхээр энэ хотын хитэг төвлөрөлтөө дээрээс нь одоо нийслэлийн хүн амын огцон өсөлттэй холбоотой асуудал байхгүй юу? Тэгээ төвчм хэрвээ бий болчих юм бол камернууд нь ороод ирнэ тийм ээ. Тэгээд цэгүүдээ тодорхойлож ирэхээр бүр л олон наривчилж гараад. Бүх наривч гарна. Тэгэхээр ерөөсөө цагдаагийн байгууллагын ажил бол хотын цагдаагийн ажил бол энэ логикт юм байна. Тэгэхээр дараагийн логикт биднээс энтэйгээ тэмцэх юм байна. Энэ гимтгэлтэй тэмцэх юм байна. Энэ байршлаар ажиллах юм байна. Энэ ерөөсөө бүх юм ингэж шийдээд гараад ирнэ л дээ. Тэгэхээр энэ дээр биднээс одоо энэ сая 500 мянган хүнд энэ хэмжээний төвлөрөл бий болсон ийм хотод тохирох гимтгэлтэй тэмцэх ийм одоо хотын аюулгүй байдлыг хангах тийм бодлого, шинэ арга барил, технологи, техникийн нэвтрүүлж ажиллах шаардлагатай болж байгаа. Тэгэхээр биднээс одоо 90-ад оны 2000 оноохоор явж болохгүй гэсэн энэ санаа шүү дээ.
Тэгээ яг энэ үүднээс биднээс бас нийслэлийн цагдаагийн газраас бас тодорхой ажлуудыг бас хийж эхлүүлээд байж байна л да. Сая өнгөрсөн доногт бид бүхэн нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлаар 3 том дэд төлбөр батлуулж авлаа. Ер нь энэ 3 дэд төлбөр бол яг одоо нийслэлээс гарч байгаа гэмтэгтэй тэмцэх, энэ хотын аюулгүй байдлыг, иргэдийн аюулгүй байдлыг хангах энэ гарч байгаа анхны том бодлогын бичиг баримт гарч байна л да. Одоо манай 7 хоногийн мэдээ яаж гарч ийн гэхээр одоо энэ зурагчин зааж байгаарай. Энэ зурагчин энэ 7 хоногийн зураг гэсэн үг үү те? Энэ тийм байна. 7 хоногийн зураг. 24-нөөс 31-ний хооронд. Энэ зурагч бол энэ байршлын Баянзүрх төргийн цагдаагийн 1-р хэлтсийн байршлын зураг байна л да. Тэгэхээр одоо биднээс цахимаар яг ингэж харж байгаа байхгүй. Одоо гарч бүртгэж байгаа энэ 7 хоногт бүртгэгдсэн одоо хулгай дээр болоо тэ. Эндээс харахад хаана хэрэг нэг гарч чинь бид маш тодорхой харагдаад гэж байгаа бол энэ ч нэг босруулалт програм хангамж бас байна л да. Тэгэхээр биднээс энийг харж агаад за энэ 7 хоногийн хийх хэрэг гарсан юм байна. Энд биднээс ажиллах хэрэгтэй юм байна. Эсвэл яг тэдэн цагт гарч байгаа нь бас тодорхой болж байгаа байхгүй. Тэгэхээр тэдэн цагт цагдаа тэнд эргүүлээ үйл ажиллагаа зохио бол. Эсвэл энэ 7 хоногт энэ хулгайн хэрэг нэг гарсан юм бол хулгайтай тэмцэх бодлого барих ч юм уу. Яг ийм менежмент төрөл явна л да. За хоёрдугаар асуудал теле камерын асуудал ирсэн. Өнөөдөр сая 500 мянган хүнийг энэ том одоо хотыг биднээс хянахад, аюулгүй байдлыг хангахад камерын хяналтын систем тун чухал. Улаанбаатар төсвийн болон орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийсэн 1500 орчим камер байгаа. Яг хөө тэр бол нэг дүүрэг нь хийгээд энд нэг ажил хийдэг ингээ явцсан юм байгаа. Энэ маань 2011 оноос эхэлсэн учраас одоо бас ихний технологиуд нь хоцрогдоод ингээ шахагдаад ирж байна. А дээрэс нь яг байгууллага аж ахуйн нэгжүүд бас өөрийнхөө хэмжээнд камер тавиад яваад байгаа. Тэгвэл хот нийслэл хот дээрээс нь цагдаагийн байгууллага нь камерын хяналтын нэгдсэн системийг бий болгох хэрэгтэй байна. Энэ шаардлагатай зүйлүүдийг биднээс хардаг. Шаардлагатай зүйлүүдээр биднээс одоо энэ эрен сурвалжлах ажиллагааг явуулах тэм чадвартай. Тэгээ ер нь бол дэлхийн ч төрсэн ухаалаг ийм камерын систем, камерын төвтэй болох. Ийм асуудал энэ камер хөтөлбөрт явж байгаа. Дээрээс нь энэ камер хөтөлбөрт суусан нэг онцлог юм бол иргэд орсон суугчдын өөрсдийнх нь оролцоотойгоор орсон сууж байгаа газрын, байрын, орцын, гудамжийн хүүхэд тоглодог талбайг одоо камержуулах ажил ярьж байгаа. Энэ яаж юм? Аяг залууд дээр үгээд ингээд зогтоож байгаа хүмүүсийг. Тэс өөртөө хараа суужсэн юм байна л да тийм. Ингээд харж хаад манай одоо энэ эргүүлийн чиглэл явж байгаа. 24 цагаар одоо манай 111 гэдэг 111 гэдэг чиглэл явж байгаа байхгүй. 111 чиглэлийг нь дуудагч ирээд ингээд энергийг үйл дээр нийлүүлээд одоо модон байцаалтай ажиллагаанд явж байгаа юм хэрэг байна. Одоо энэ зүхтаад өөр газар явж штэ. Одоо энэ цаанаас тосоод манай эргүүлийн машин ингээд энд чи байж байгаа штэ. Тэгээ шууд гараад ирж байгаа юм. Гараад манайхан ингээд. Таны өрөөг сонирхож би сая орж ирсэн чинь Тэг одоо сонирхолтой юу вэ энэ өрөөнд одоо? Таны энэ юунаас эхлэх вэ? За. Сургуулийн юу юм бэ? Эндээс эхлэх байл. За тэгээд энэ миний Та хаан сургууль гэсэн юм бэ? би 2011-ээс 13 онд Америк нэгдсэн улсад яг цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны чиглэлээр мастерын цэвэр хамгаалсан. Тэгээ яг тэрний миний диплом бол одоо RIGC их сургууль одоо криминологийн шинжлэх ухааны мастерын зэрэг болгох гэсэн миний диплом л доо. Та ч бас нэлээд газар хар тамхины юугаар мэрэгжилтэй ажилласан байдаг тий. Тий би ч одоо 1993 онд 10 жилийн сургуулиуд төгсөөд тэр үеийн цагдаагийн сургуульд ороод 4 жил төгсөөд тэрнээс хойш одоо 97 оноос 21-ээс хойш одоо цагдаад ажиллаж байна да. Дүүргийн эрүүлэгчээс ахуулаад яг хөө энэ хугацаанд бол бас нэлээд олон газар сургуульд мэрэгжил явсан. За 2000 шиний саяны асуусан юм чи 2001 онд Египтийн хар тамхитай тэмцэх газарт хар тамхины чиглэлээр сургаж байсан асуудал байна л да. Тэрд 2001 онд ч бас одоо Монголд бол бас хайртай мэгт юу ч үлээ гэж биднээс одоо энэ баг мэдгүй шахуу хэл явжсэн байхгүй юу. Тэгээд одоо нөхцөл байдал ямар байгаа вэ?
Би яа нэг энийг олзоохож асуудаг юм. Одоо нэг нийслэлийч бас нэг асуудал. Нэг хар тамхи мансруулах, сэтгэц нөлөөлөх юм бэлбэл бодис гээл янз янз яг тий. Энэ бүр ингээд нэг хүрээг нэг бүр айгу тэлээд маш их судалгааны материалууд байлээ л дээ. Би бас олж харсан. Тэгээд нөгөө манай ус чинь нөгөө эхлээл ингээд дамжаар өнгөрөөдсөн бол одоо бүр ингээд хэрэглэгчээсээ цаашаа донтогч ингээд болж хэллээ гэл асуудал хийгддэг ус мэл тий. Ер нь энэ дээр ер нь бас яаж анхаарлаа тавьж байгаа тий. Ер нь Монгол улсын тэр дундаа нийслэх хотын энэ хар тамхины асуудал бол ер нь аюулын аргад игдчихэд байгаа. Дэлддээд байгаа. Ер нь нөхцөлд хүндэрч байгаа. Гэтэ яг одоо Америк юм уу Оросын хотуудтай харьцуулахаар үлдээ. Тэгвэл энэ одоо юм айгүй хуцтай орж иж байгаа байхгүй. Ерөөсөө сүүлийн 10 жилдээ ингээд огцом орж ирээд энэ нөгөө хэрэглэгч донтогчтой ингээд огцом хилээд ирлээ шүү дээ. Тэгээ энэ хар тамхины нэг аюултай юм. Хар тамхинд орсон гарч чаддаг. Гардаг эмчилгээ хийгээд гарах зардал тун их зардалтай. Гардаг хувь нь тун баг. Тэгэд энэ хүн чинь хар тамхи хэрэглэж байгаа хүн чинь биеийн байдалд маш дөрөддөг. Хар тамхи олж авахын төлөө хэрэглэхийн төлөө хүнийг юу ч хийхээс буцдаг болдог байхгүй. Энэ хамгийн аюултай. Тэгээ хамгийн санаа зовоож байгаа юм энэ одоо хар тамхи хэрэглэж байгаа улсуудын бас нэг залуучж байна л да. Одоо ингээд цагдаад ийм хяналтанд байдаг хүн байдгүй хар тамхи хэрэглээд одоо за энийг байнгын хянгахгүй болохгүй шиг гэдэг ч юм уу. Ер нь бид бүхэнд хар тамхи хэрэгэлдэг байнгын донтсон за ер нь болдгүй нөхдүүдийн судалгаа хямдууд байгаа. Тэгэд байгаа. Тий. Цаашаа асуухгүй. Тий. Энэ таны аавын зураг уу? Тий, энэ манай аав одоо бас Монголын цагдаад 32 жил ажилласан хүн байгаа. Бас л надтай адилхан цагдаагийн сургууль төгсөөл одоо 22 тоогоос ахуулаад тэгэл бурхан болтлоо хөрхөө Монголын цагдаад Монголын төр зүтгэсэнтэй хөрх. Та бол одоо бас цагдаа юм бол бүр анханаас нь ахуулаад ингээл явсан шүү дээ тий. Одоо ингээд цагдаагийн ингээд нэг дуут тохиод шүү дээ тий. Одоо ингээл гэрэл анажаар ингээд тэр одоо та тэрийг ингээд бүр хүүхд байхасаа сонсоод одоо хүртэл ингээд сонсоод ер нь бүр ингээд дотн болцсон байдаг уу? Ямар болцсон байдаг вэ? Жирийн хүн бол ингээд цагдаа магдаа гэдэг их жоохон төвшөртэй шүү дээ. Юу лээ яах вэ гэх юм. За яг хөө одоо манай аав чинь яг юу л дээ. Яг одоо надтай адилхан ийм нэг ил албанд бас тэр олон тал ажиллаагүй л дээ. Яг одоо гүйс ажил, эрүүгийн тагнуулын эрүүгийн цагдаагийн албанд эрүүгийн төлөөлчөөс ахуулаад ажиллаж хамгийн сүүлд эрүүгийн цагдаагийн газрын дарга хүртэл байсан хүн л дээ. Тэр яг би бол яг тэр нөгөө цагдаа хувцас цагдаагийн одоо машин гэдэг юм бол яг миний яг өсөж явах үед бол байгаагүй. Мэдээж тэр чинь нөгөө эрүүгийн төлөөлч гэдэг хүн чинь энгийн хувцастай явдаг бас онцлог. Тэгтээ би энэ станц одоо хар багаас л станц энэ цагдаагийн бусад хэрэглэх тусгай хэрэгслийн дунд үссэн л дөө. Яг тэр утгаараа бол бас ойрхон магадгүй. Тэгээд ухаан ороод ирэхин цагт бол мэдээж одоо бас энэ маяг гэдэг юм чинь одоо гэрэлтэн төхөөгч дээр бид байдгүй байлаа шүү дээ. Энэ үгүүлгээд тодорхой ганц хоёр л юмд байдагс одоо шиг илбэг байсангүй. Цагдаагийн машинт илбэг байсангүй. Яриад авах л та. Одоо та юу ямар төлөвлөгөөтэй байна? За би бол өнөөдөр орой ер нь бол одоо түрүүчийн нэг шивтэр ярьжсэн камержуулт гэдэг нэг ажил зохион байгуулж байгаа эрдэнэ сөөхүүдийн дунд ингээд яаж байгаа гэдэг. Би өнөөдөр нэг яг энэ камержуултын ажлын явцдаа бас нэг ганц хоёр дүүргүүдэд танилцахаар ингээд төлөвлөсөн байгаа. Тэг яг та хэд завтай боломжтой бол намайг дагаад яа бас цагдаагийн ажил яаж явж гин ямар байна гэд үзэхгүй юу? Тэгээ гадагш үү тий. За тэгээ. За тэгсаа явах уу? За тэгээ. За. Тавтай. Яасан одоо бөөмөндөө. Даштаа дараад таньж маань Сүхбаатар дөрөв цагдаагийн 2 дугаар эцэн дараа хурандаа даштаа гэдэг. Одоо энэ хариуцсан манай хэлц байгаа. Одоо энэ ч нэг иргэд өөрсдөө тавьсан камер гэсэн үг. Одоо яг энэ одоо нэг камержуулт гэдэг энэ залуу явж байгаа шүү дээ.
Яг энэ дээр яг танаа энэ орсон суугчд иргэд сөөх юм ямар шиг оролцоотой явж байна. Ер нь одоо яг энэ бол одоо иргэдийнхээ санаачлагаар явж байгаа. Аа. Одоо энэ айныг хүлээж аваад тэгэл хангаа отхон гэдэг маань өөртөө одоо санаачлал. За ямар шиг явж байна та тань төлөс надтай. Манайх 2016 оноос 140-од камер тавигдсан. Одоо 2017 онд дахиад бас нэг 140 камер одоогийн байдлаар тавигдаад явж байна. Энэ саяны камержуулалтаа энэ хүрээнд бас нэмж камер тавих ажил явж байгаа юм тийм үү? Одоо явагдаж байна. Одоо ингээд яг камержуулсныхаа дараа ингэмээр байгаа юм л да даш таваагаа. Одоо яг камержуулсны хотхон байлаа гэхэд хотхон дээр бүгдэн дээр нь одоо энэ бол камержуулсан бүс. Камерын хяналтанд байгаа бүс гэдгийг бүгдийн сайхан Бүгдийг ингэ бичээд тавьсан. Камер ажиллаж бүгд тавьсан. Самрууд байж байгаа. Тийм байна. Манай чинь тэгээд эн чинь эргүүлүүл бас давхар явна. Загаас явна. За сайн. Өөртөө энэ сөөхөөсөө идэг чи өөртөө урамшуулт эргүүлтэй. Тэгээд хоёроо ингэ ийм хантаацсан өмсөд ингээд манай эсгийн байцаг цаатаа нартай ингээд ингэ эргүүл гараад. Нэг бол өмнө бас орчин цагт чиглэлээр нэлийн сайн ажил хийдэг санаачлагтай хүмүүс. Чи одоо 3000 өрөх гэдэг чинь бол том юу вэ шүү дээ энд. 3000 өрөх 7000 хүн. Тэг чи одоо бас нэг сум томхон сум л аа. Тийм. Томхон сум бас байна. Ер нь бол ингээд яг танаа энэ хотхны жижигхээр бас бусад энэ том гарч ирж байгаа хотхнууд нь иймэрхүү зохион байгуулалт ороод ирвэл бас хотхон аюулгүй байна гэдэг ч юм бол бас л өөр л болох юм байна дээ тий. Одоо ч хааш явж байгаа лээ. Одоо хоёулаа сонгон хайрхан дүүргийн цагдаагийн 1-р хилцүү рүү явж байна. Та түрүү асуугаад байсан одоо энэ гэр хороолтын камер байдаг юм уу гэдээ байгаа. Биднес ганц байшин ороод ганц тэгээд байгаа юм биш. Гэр хороолт бас камержуулах ажлыг зохион байгуулж байна. Боломжоор бас гэр хороолтыг камер тавьж байгаа. Одоо тэгэхээр та сонгон хайрхан дүүргийн цагдаагийн 1-р хилцээр очиход тэгэхээр мэднэ л дээ. Ер нь яг гэр хороолттой газар л та. Одоо энэ гэр хороолтоос энэ гэр хороолт донд алж байгаа гэмтэр юу нөх байдаг вэ? Харцгүй хөт гайгүй байдаг. За ер нь гэр хороолт гарч байгаа гэмтэр хулгайн гэмтэрийг үл зохиолж байна. Тий. Хулгайн гэмтэрийг зохиолж байна гэдэг чинь одоо нөгөө түрүүчийн миний яриад байдаг хөршөө мэддгүү минийхээ имийг гаргахтаа чи минийхээ харж байгаа гэдэг юм байдгүй. Дээрээс нь тэнд нь хүн байхгүй. Тэгээд энэс л болж байна. Одоо сонгон хайрхан дүүргийн 22 дугаар хороо гэхэд 22,000 хүн амтаа байгаа. Тэнд нэг хэсгийн байцаагч нэг хорооны цагдаа хоёр ажиллаж байгаа. Тэгээд талбай нь аягүй том. Тэр хэсгийн байцаагч хорооны цагдаач уулд нь бол тэр хороон дээр өдөр нэргүүлээ хийгээд заваараа нөгөө зөрчил мөрчлөгнүүдээ шийдээд ингээ өрсөл зэрэг ажиллаа хийгээд ингээ явж байгаа байхгүй. Тэр бол яг нэг өдөр. Тэгээ 22,000 хүнд нөгөө засгийн газрын тогтоолоор болох юм бол дор хаяж 5 хэсгийн байцаагч байх хэрэгтэй. Болчиход байгаа байхгүй. Тэгэхээр иймэрхүү нөхцөл байдлаас энэ ажил төлөв л да. Тэгэхээр биднээс энийг бол одоо шийдэхний арга хэмжээ бол камержуулах ажил. Одоо гэр хорооллууд байгаа камержуул. Гэр хорооллыг камержуулаад тодорхой онцлог би түрүү ярьж бидний захин байгууллага ярьсан шүү дээ. Онцлог хэрэг их гарч байгаа газруудаа биднээс яг тэр газар дуу хүчээ хаяад эргүүлээд зохион байгуулалт ирэх юм бол боломжгүй. Ингэж боломжгүй харж байгаа. Одоо ингээд нийслэгээ том захууд байна шүү дээ. Зах худалдааны эднийг юу хянахад яаж юм бэ? Одоо карманы холгооч гэдэг юм янз янзын холгоо асуудлууд амар шүү дээ. Энэ зах худалдааны үү. За байна. Ер нь зөв камержуулалт гэдэг бол ерөөсөө энэ аюулгүй байдал хангахын олон аргын ганц нэг нь шүү дээ. Нэг нь. Энд бол маш олон юм бий. Дээрээс нь одоо камераас өөр технологи дэвшүүлж өндөр байна. Дээрээс нь биднээс хүн хүчний болон өөрсдөө удирдлага зохион байгуулалтын асуудлууд бий. Маневрын асуудлууд бий. Тактикийн асуудлууд бий. Нэг олон юм бий. Камер бол зөвхөн нэг юм. Яг одоо биднээс одоо тэр нийслэл гэмтрийн хяналтын төв байгуулад ингээд ирэх юм бол энэ юм бол бас өөр. Одоо бид нөгөө эргүүлийн машин 50-д чи яаж нэг асуугаад байсан шүү дээ. Одоо 68 машинууд маань бүгдээр юм нөгөө смарт таблетуудтай болсон. Тэн дээр бүх одоо шаардлагатай мэдээллүүд цагдаагийн албаар шаардлагатай. Одоо кино мөн дээр гардаг шүү дээ. Нөгөө Америкийн цагдаа магадгүй ч ингээд машин дотроос компьютерээс юм үзээд ингээд юу гэдэг. Одоо бидээс тийм болцсон. Одоо манай бүх эргүүлийн машинууд машин дотроос энэ Жаминсонгийн Эрдэнэ бол хэн бэ? Урд нь яаж идэвхжсэн хүн байна уу? 90 суралцж байгаа хүн байна уу? Эсвэл энэ хүний унаа явж байгаа машин энэ хүн дээр байна уугүй юу?
Бүх мэдээлэл. Дээрээс нь одоо онц ностой гэмт хэрэг дээр гарч байгаа зарлан мэдээлэлдээс шууд автоматар тийш шийдэгдэж байгаа. За ингээд ажлын төлөв бас үйлчлэж байгаа. Бид нар сонгоо хайрхан дүүргийн цагдаагийн хэлцтэй ирсэн байна. Тэгээд манай өдрийн зочин бас одоо төр завгүй байгаа учраас би тэр хооронд нь цагдаа нар нөгөө шууд машин дотроос эргүүл хийж байгаа цагдаа нар таблетаар бүх одоо тухайн иргэний мэдээллийг авдаг гэд түрүү бас манай зочин ярьсан. Тэгээд тэрийг үзье гэж одоо сонирхоод зогсож байгаа. Би зөв өөрийнхөө ирээсийг хилээд үзүүлчих واخ тий. За минийх. За ресторан хэлээ. Чэс. Далаа. Нэрээ хэлэхгүй. За залуу гэдэг байна. Амар хотын болт сайхан. Тий. Сэргээжээс өргөдүүлж исэн юм байна. Долоорч хүчтэй байна. Тий. За 90 сурагчдын мэдээлэл бол захианы хальт байхгүй, яаж хийх мэдээлэл байхгүй. Ер нь одоо ингээд энэ дээр ингээд янз янзын ингээд 90 сурагч гэж байгаа гэдэг мэдээлэл зүйдэл ороод ирэх юм бол тэгэл ер нь асуудалтай байна гэж дорн гараад ирэх юм байна тий. Одоо энд гараад ирдэг байхгүй. Зөв. Орд өмнө идчихсэн яаж хийх гэдэг юм бэ бүх юм гараад ирдэг. Одоо жишээлбэл өмнөх торгуулууд өөр одоо жолооч юм тийм ээ. Торгуулийн цаг дээр торгуулж ирсэн бол торгуулууд нь. Торгуул гараад ирдэг. Танд энэ төлөвчсөн торгуулууд байна. Төлөвдөг бол төлөвдөг гараад. Зөв. За ер нь бол тэгээд бүх мэдээлэл бол ингээд цагдаагийн зөвхөн энэ машин дотор регистрийн дугаарыг үзүүлэхэд бүх мэдээлэл гараад ирж байгаа учраас ер нь тэгээд юм бол их нарийн болсон юм байна шүү гэд. За баярлалаа. За зочин руугаа яв. Тэгээд манай сонгоны дүн цагдаа нэгдүгээр цэндэр хорондоо Цогбаатар гэдэг даруугаа тий. Манай TV5-ын сэтгүүлчд. Манайс одоо анзлагдсан одоо нэг гэрэлтүүлэг багтай. Одоо энэ толгойтын нэг гүүр ашиглалтанд орох. Гүүр ашиглалтанд оронгууд нөгөө шилэн кабель сүглээ тэгээд цаашаа энэ 30 хэдэн камер зоогдох. Яг гэрээд орол дундаа. Энэ яг одоо манай энэ согны камерууд энэ жил ашиглалтанд өнгөрсөн 16 онд ашиглалтанд орсон камерууд л да. Ерөнхийдөө бичлэг мэтлэгийн юмнууд их гайг одоо ингэ цаашаа өргөжүүлээд тэлээд яваад байгаа. Одоо энэ чигээр нийтээ хичнээн шиг камер байна гэсэн үг. Одоо ингэ 30 камер. Дүүргийн хэмжээ. Дүүргийн хэмжээ 184. 184. Тэгвэл танаа хэсэг. Бүрэн 30 цалбараа ашиглалтанд орох юм бол 184 камер ашиглалтанд орох. Энэ бол одоо эднийх бол бас юм хөөрхөн төвтэй болцсон. Энэ дээр одоо дүүргүүд дээр бол байнга юм камерын төв дээр 24 цагаар гардаг юм аль паагшд байгаа. Эднээс мөн камера байнга харж яадаг. Дээрээс нь одоо иргэд бас одоо би машин юмаа мартаад уучлаа энэ машины шүүгүүд өөжтөлгээд бас иргэд бас үйлчлэг үзүүлдэг шүү дээ. Бид чинь бол бас дангац камераараас уухгүй. Одоо жишээлбэл энэ яасан байгаа юм? Дугаар илрүүлэх шүү дээ. Дугаар илрүүлэх. Одоо ингээд энэ бол ингээд санамжинд орчихсон. Бүх одоо энэ камераар явсан, камерын доогоор явсан бүх машины номерууд ингээд санамжинд орчихсон. Тэгээ хэдэн цаг хэдэн минутанд энэ камераар өнгөрсөн гэдгээр энэ цагаар гараад ирж байгаа байхгүй. 5:53. Тийм энэ 4 сарын 24-ний 5 цаг 53 минутанд энэ 38 гэсэн дугаар машиныг өнгөрсөн байна. Нэвтрүүлэг энэ чинь сонгоо хайрхан дүүргийн нутгийг нэвтрүүлсэн. За очны хэлцээсээр бол дахилт гэж нэрлэж байгаа тийм ээ. Энд бол ирсэн байна. Энд бол танаа одоо нөгөө зөөврийн камер байрлаж байгаа юм газар юм. Яагаад энэ газрыг сонгоод камер байрлуулсан бэ? Тэгэхээр яг сая бол цагаан сарын өмнө цагдаагийн байгууллагт нэлээд хүч хайж эргүүл камер олон төрлөөр бас иргэдийг бас хамгаалсан тайван цагаан сарын өмнө гэж нэлээд үзлээ л дээ. Тэр арга хэмжээний хүрээнд бас Улаанбаатар хотод хамгийн их гэмтэрэг гардаг 3 хорог сонгоод Баян дүүргийн 14 дугаар хороо, Сонгоны 22 дугаар хороо, Сүхбаатар дүүргийн 8 дугаар хорогийн 3 хорог сонгоод ийм явуулын камер тавьчих. Түрүү биднээс тэнд үздэг камер чинь бас яг дүүрийн болон дээр байгаа чинь бас зөөврийн камер байхгүй юу? Одоо биднээс хэрэгэлдэг. Одоо шаардлагатай үедээ тавьчихдаг, шаардлагагүй үедээ буцаага авчих ийм зөөврийн. Тэгээ одоо энэ цэг дээр өндөрлөг цэг байгааз одоо энэ чинь олон машины уулзар байгаа юм. Олон гудамжны уулзар байгааз тэр энэ гудамжн дээр ийм зөөврийн камер. Одоо энэ камерыг харахад одоо энэ дөрвөн тал руу гарч байгаа. Өөрөө нөө вайлсаар бичлэгээ цацдаг ийм камер. Одоо харж байна уу?
нэг нь иргэдэг, нөгөө хэд нь дөрвөн талын юу яадаг ийм камер гэдэг тавьчихсан. Ийм камер таанд шидэт тавилга буцаана. Маадар 5. Эдний дээр 5, нийт 9 ийм камер одоо яг ийм эмзэг цэгүүдээр гаргаад тавьсан байж байгаа. Одоо та бүхэн орж үзлээ. Энэ юу нь бас одоо манай нөгөө дэвшилтийн технологи гэж яриад байгаа үүсгэж юм уу тийм. Энэ одоо ийм байгаа хөө өөрөө батарей шаардлага байхгүй. Нарны зайгаар өөрийгөө батарейгаа цэнэглээ явцдаг. Айч газар зөөврлөөд тавьчих боломжтой. Шууд машин ширгүүлээд тэгээд энэ дээшээ 3 м 4.5 м сундаг баха. Тэгээд дөрвөн тал руугаа хардаг. Тэгээд бичих төхөөрөмжтэй. Дээрээс нь бичлэгээ тэр дээдийн антеннаар вайрлсаар 3G-гээр төв рүүгээ шиддэг. Иймэрхүү. Одоо энэ бичлэгээр бидээс одоо яг нөгөө камержуулалтын асуудлыг шаардлагатай газар зэгүүдээр ингээд тавиад шидэд байна л да. Ер нь бол одоо энэ чи гэмтрийн гарцсангүй байгаа бол явчихна шүү дээ. Тэгэн шүү дээ. Энэ чи бодсон ямар статистик гарсан байлаа эхний нэгдүгээр удирдлаар 100 гэмтрээр одоо эхний нэгдүгээр удирдлын байдлаар 100 гэмтрээр буурсан. Гэмтрийн нийт одоо гаралт болохоор 30% буурсан. Одоо ч энэ хамгийн доороос одоо иргэд бол автобуснаас буугаад гэртээ харих нь 2 км явж алхаж харж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хугацаанд гэрэлтүүд камертай газар явж хахад ямар нэгэн байдлаар гэр талхаас хамгаас урсан сэргээс одоо мэдээж энэ хяналтын камер тавьсаар одоо бүгд иргэд камер ажиллаж байна. Хяналтын камер байна гэсэн санам сэрэмжлүүдийг байршуулж өгсөн. Тэгэхээр энд одоо гэмт итгэдэг бас бид дайжих холдох тийм одоо ойлоо ингээд өнөөдөр бас тантай өдөржингөө хамт цуг явлаа. Тэг надад бол их сонирхолтой байлаа. Яг л нөгөө гэмт иргэд чи өөрөө их хүний сонирхол татдаг. Би одоо ийм камерын шин юм хараад шин их хийдэд их байгаа маа цагдаа. Жишээлбэл таблет дээр би бас нөгөө сонирхоод өөрийнхөө регистр хийж миний бүх мэдээлэл гараад ирж байна л та. Тэгээд ийм камерын хяналттай ингээд. Тэг ер нь ингээд эцэст нь ингээд төсөлтөнд таньс асуухад цагдаагийн байгууллага ингээд ажиллаад байна. Ер нь тэгээд энэ хүмүүсийн чи хойдлын нийгмийн асуудал одоо ядаж эрт гэртээ харихаас хавуулаад энэ асуудлууд юу яаж шийдэж байна. Миний харсаар бол одоо ингээд цаг нарг бол явуулчихлаа юм л та тийм. Гэхдээ яах вэ? Түрүүн замдаа битээр ярьжсэн үнэхээр дасчтэй биднес юм юм дээ. Тэг үнэхээр бас энэ цагдаагийн ажил гэдгийг чинь бол үнэхээр хүн дуртай, сонирхолтой. Дээр нь үнэхээр бас энэ ажилдаа сэтгэл зүрхөө өгчөөж хүн хийдэг ажилтай. Үнэхээр хүнд хэцүү ажил. Тэгээ яг уу бид бүгдийн тардаг ажил ерөнхийдөө ингээл өдийдэл тарж байгаа. Өглөө яваал. Тэгээ энэ дээр яг би бол бас энэ та бүгдийн бас нэвтрүүлэг хийгээд энэ хотын цагдаагийн ажлыг энэ нийслэлийн одоо иргэдийн аюулгүй байдлыг хангахын тулд одоо манай цагдаа нар хэрхэн ажиллаж байгаа зүгээр зах цухаас нэг хэд талаас нь гэж харлж бас ингэ нэвтрүүлэг хийж байгаад баярлалаа. Энэ дээр бол одоо би бас хэлмээр дараагийн ээж нь одоо манай зүгээр нэг эргүүлийн цагдааг одоо өглөө ирээс нь гаргаснаа хадад үзэлтэй. Тэнд бол жинхэнэ амьдрал буцалж байгаа. А би бол яг та бүхэн гэж байгаа яг биднес бодлогоо ингэж хэрэгжүүлнэ ингэнэ гэдэг. Яг манай эргүүлийн амьдрал дээр байдаг цагдаа нар бас үзээч гэж хүсэж байна. Тэгээд иргэдийн аюулгүй байдлыг нийслэл хотын амгалан тайван байдлыг хангахын төлөө Монголын цагдаагийн байгууллага нийслэл дүүргийн цагдаагийн албаагч биднес ингээд чадхаараа зүтгэж байна. За ер нь бол бид бүгд бол ганц хүний хүчээр их биш. Дэлхийн түвшинд төрсэн техник технологи арга барилыг бас нэвтрүүлэх гээд ингэж хичээж байгаа. Бас би түрүү хэлжсэн одоо бас олон ажил удахгүй шийдэгдээд үрдэнгөө өгнө. Тэрний дараа бас та бүхэн бас нэг сайн сурч бидүүдийг бас нэг үз танилцаарай гэдэг. Үнэхээр зүтгэж байгаа байна. Та бүхний бас үзэлтийн хүмүүс баярлалаа гэж хэлэх нь бас зүйтэй. Тэгээ таны бас цаашдаа амжилт өндөө ажилласан. За баярлалаа. Та бүхнээс амжилт. Баярлалаа. За баярлалаа. Амгалан инхийн харуулд зогссон сүлдээдэж ухаан дөвгдийн шудлыг сахсан Одос хайртай авдаа эргэлж голомт залгсан танхид хөвгүүд эрхимөр хавига хусан эрх
Бамбуд төрийн чимээг цагтаа би цагтаа